Сайн байцгаана уу 2022 оны 7-р сарын 28-нд Арслангийн ордонд 5% налуутай шин сар гарч байна. За энэ шин сар Арслангийн ордонд гарахаас гадна нар бас Арслангийн ордонд шилжилт хөдөлгөөнөө хийгээд за цөөхөн өдөр хоногийг бол үдчих байна. За гариг эрхсүүд маань энэ үе ямархоо байршаалтай байна, ямар гариг ухрах хөдөлгөөн хийж, ямар гариг урагшлах хөдөлгөөнтэй явж байна вэ? Дээрээс нь гариг ихсүүд өмнө аль аль ордонд хэдэн хувийн налуутаа аялж яана гэдэг эхлээд ярина. Үүний дараа ордуудад маань ямархуу нөлөөллүүдийг энэ үеэр энэ шин сар маань авчрах вэ? За шин сар гарснаар альва ажил төрлийг эхлүүлэх, ямар нэгэн шин одоо бүтээлч ажлыг эхлүүлэх, дээрээс нь бас одоо ямархуу байдлаар ажил хэрэгтэй хандах уу? Дээрээс нь бод сугар гаригуд хаана байна вэ? Гэх мэтчлэн мэдээлэлүүд өгөл хүргэн. Тэгэхээр ангараг гариг бол одоогоор Үхрийн ордонд 15% налуутай бол аялж байна. За бууд гариг бол Арслангийн ордонд 18% налуутай. За дээрээс нь сугар гариг Мэлхийн ордонд 12% налуутай. За дээрээс нь Бархан сууд гариг 8% налуутай Хоньны ордонд. За Санчир гариг ухрах хөдөлгөөнөө хийгээд 23% налуутайгаар Бомбей ордондоо. Гэх мэтчлэн одоо байршлууд бол харагдчихна. Тэгэхээр ордуудад маань энэхүү гариг эрхсийн нөлөөлөл бас ямархуу нөлөөлөл үзүүлэх. За нөгөө талаас энэ сард болон энэ шин сарын дараа сонирхолтой үйл явдал болж байгаа нь ангараг гариг бас Тэнгэрийн мантаа аялна. Тийм учраас гинтийн санаандгүй огцом үйл хөдөлгөөн асуудлуудыг бол харуулж байна. Тэгэхээр гинтийн ямар нэгэн асуудлуудтай холбогдсон нөгөө талаас их олон сөрөг үйл явдлуудыг магадгүй дагуулж болох үе зүйл явдал 8 сарын эхний 7 өнөخت болох өндөр боломжтой. За нөгөө талаас болохоор гинтийн том алхам өөрчлөлтүүдийг та зөрөгтэйгээр хийх өндөр чадамжийг бас ангараг гариг Тэнгэрийн ван Тэнгэрийн манта болон ховь тавлангийн зангилаатай айснаар өөх өндөр боломжтой. За тэгэхээр ордуудад маань ямархуу нөлөөллийг энэ удаа үзүүлж байна гэдгийг хоньны ордноос ахвуулаад ярина. За хоньны ордныхны маань хувьд энэ удаагийн одоо гариг эрхсэн байршил Арслангийн ордонд шин сар гарснаар таны хувьд ямар нэгэн зоригтой алхам өөрчлөлтийг бол хийх өндөр боломжтой. Хоньны ордныхны маань хувьд тодорхой хэмжээний ажил төрөл бүтээлч зан чанартай нэг холбогдохоос гадна санхүүгийн байдлаа бас огцом гинтийн одоо сонголтуудыг хийх өндөр боломжтой. Тийм учраас ажил төрлөө хийж яваа хоньнуудын маань хувьд зоригтой алхмыг хүсэл мөрөөдлийнхөө төлөө хийх, за нөгөө талаас үүнээс чинь шалтгаалсан санхүү мөнгөтэй холбоотой асуудлуудыг цогцлоох, үүндээ анхаарал хандуулах хэрэгцээ шаардлагатай. Нөгөө талаас ямар нэгэн байдлаар огцом хэл яриа бусдтай одоо муудалцах, эсвэл санаандгүй байдлаар хэлсэн үг бас эргээд өөрт чинь асуудлууд авчрах өндөр боломжтой ба зориг тэмүүлэлтэр чинь хаалт бас өндөр болох боломжтой байна. За тэгэхээр өөрчлөн хувьд өөрийгөө илэрхийлэх, өөрийгөө ойлгож, өөрийгөө бусдад нөлөөлөх гэсэн өндөр сонирхлыг одоо бүрдүүлж байгаа боловч нөгөө талаасаа өөрчлөн хувьд зориг тэмүүлэл дээрээ огцом өөрчлөлтийг зарим талаараа санхүүгийн байдлаас шалтгаалан хийснээр өөрчлөн хувьд тодорхой хэмжээний санхүүгээ анхаарах, тооцоолох шаардлагыг бол үзүүлж байна. За нөгөө талаас болохоор хоньны ордныхны маань хувьд ялангуяа эхний 10 хоногт нь төрсэн хоньнуудын маань хувьд маш олон боломжууд ирэхээс гадна шинэ өөрчлөлтүүд, санхүү дээрээ шинэ алхам өөрчлөлтүүдийг тавих гэсэн өндөр сонирхлыг бол өгнө. Тийм учраас удаан хугацаанд бодож явсан. За ойрын 2-3 сардаа та ямархуу зүйлийг хийж бүтээе гэж одоо зорж байгаа. Энэ болхон дээр чинь танаас тодорхой хэмжээний шаардлага алхам өөрчлөлтүүдэг бол өгч дээ. Тийм учраас үнэхээр таны ажил төрөл чинь зарим талаараа одоо зоригтой алхам шаардж байгаа бол үнийгээ хийж хэрэгжүүлнэ. Анхаарах ёстой зүйл гэвэл санхүүгийн асуудал байна. Тийм учраас таны хувьд хийх гэж байгаа ажил төрөл дээр чинь санхүү мөнгөтэй асуудал үүсэх юм бол энэ үеэр одоо юу гэхийн удаан хугацаанд шийдэж чадахгүй байсан олон ажлуудаа санхүүгийн асуудалтай боловч эхлүүлэх боломжийг бас зоригтой эхлүүлэх боломжийг Арслангийн ордны шин сар өгч. За нөгөө талаас болохоор гэр бүлийн хүрээнд харилцаа холбоо таатай, гэр бүлийн хүрээндээ харилцаа холбоо таатай байхаас гадна илүү их цагийг гэр орондоо өнгөрөөх, эсвэл гэртээ зарим нэг цаг хугацааг аяд тухтай өнгөрөөх өндөр боломжийг бас өгөхөөс гадна энэхүү удаагийн одоо шин сар маань таны хувьд гэр бүл үр хүүхдийн
үр хүүхдтэйгээ харилцах харилцааг ч нэлээд идэвхтэй болгож өгч байна. Тэгм учраас үр хүүхдтэйгээ харилцах харилцаа идэвхтэй байхаас гадна үр хүүхдтэй чинь амьдрал тодорхой хэмжээгээр анхаарал шаардлага өөрчлөлтүүд бас гарч ирнэ. Мэдээж энэ нь эргээд боловсрол өөрийнх нь хобби бүтээлч байдалтай холбогдно. За нөгөө талаас хоньнуудын мань хувьд энэ удаагийн шин сар бас өөрийнх нь одоо зоригтой алхам өөрчлөлтүүд дээр бол ирж байгаа учраас ямар нэгэн одоо үр дүнтэй өөрчлөлтүүдийг бифис логтой хийх, эсвэл одоо хоол хүнсээ өөрчлөх, өөрийнхөө одоо дурлаад байгаа зүйлийг сурах, мэдэх бүхэл талууд дээр одоо хөдөлгөөн хийж өтөвтэй байж болох боломжтой байгаа учраас хоньнуудын мань хувьд хоньны ордын нар, сар, за мандалттай хүмүүс, ялангуяа мандалттай хүмүүсийн хувьд маш олон зоригтой алхамын нөгөө дараагийн хэлбэр бол бас өөрийнхөө дурлаад байгаа хоббиг өөрийн болгож авч эхлүүлэхэд маш үр дүнтэй сар эхэлж байна гэж харж байна. За нөгөө талаас болохоор өөрчлөлт хувьд хүсэл мөрөөдөл зориг тэмүүлэл чинь танаас маш их өөрчлөлтийг шаардах, эсвэл удаан хугацааны зүг чиг зорилгыг шаардж байгаа учраас энэ үеэр одоо өөрийнхөө зорилго тэмүүллийг үргэлжлүүлэн авч явах, удаан хугацаанд төлөвлөж исэн зүйлүүдэд хийх, эхлүүлэх өндөр боломжийг бас Арслангийн ордны шин сар маань тат өгч байна. За бүхэн сарын турш ерөнхийдөө бол Арслангийн сар бол одоо 8 сар гараад 8 сарын 20 21 хүртэл үргэлжилж байгаа учраас таны хувьд энэ үеэр хоньнуудын маань хувьд зоригтой шийдлүүд маань эргээд маш олон бүтээлч үр дүнгүүдийг тань татаж эхлэнэ. Тийм учраас хоньны ордынхны мань хувьд шийдэл өөрөө тодорхой хэмжээгээр зоригтой, дээрэс нь үрд чинь мэдрэгдэж байгаа бүтээлч ажлууд чинь эргээд үрд чинь үр дүнгээ танд өгж эхлэхийг харуулах болно. За энэ дараагийн орд бол үхрийн орд байна. За үхрийн ордынхны мань хувьд нар, сар, мандалт ялангуяа мандалтаараа бол сонсох хэрэгцээтэй байдаг учраас үхрийн ордны мандж байгаа одоо мандалт ордтой хүмүүсийн хувьд маш их эрч хүчтэй болчихсон явж байна. Гэмтэл бэртлээс болгоомжтой байх хэрэгтэй. За нөгөө талаас болохоор үхрийн ордныхны мандалт эрч хүч маш их өндөртэй. За болгоомжтой байхгүй бол гэмтэл бэртлийн сар дах өндөр боломжтой ялангуяа 7 сарын сүүл 8 сарын эхний 10 хоногт болгоомжтой байхыг бол шаардж байна. За нөгөө талаас болохоор өрөвчүү хувьд бодлогогүй алхам хийх, огцон өөрчлөлтүүдийг хийх, эсвэл юу гэдэг одоо гинт явж байгаа бүдрэх гимтэгч гэдэг юм уу? Гинтийн ямар нэгэн өөрчлөлтүүд гимтэл бэртлээс ясхихаас гадна өрөвчүү хувьд энэ сард ямар нэгэн ажил төрөл хийж бүтээ, өрөвчүү одоо карьер ажил төрөл удаашралд орчихсан байгаа бол та тууштайгаар иргэн чиглүүлэх боломжийг эрүүл мэнд биеийн одоо хүч чинь танд өгөх өндөр боломжтой байна. За нөгөө талаас саний хувьд гэр бүлийн дотоод уур амьсгал, сэтгэл санааны байдал зэрэг дээр шин сар гарч байгаа учраас Арслангийн ордонд шин сар 5% налуутай гарснаар таны өөрөө чинь одоо гэр бүлийн амьдрал болон хүсэл мөрөөдлөөс гадна карьер маш их чухал өөрчлөлтүүдийг татчихээн. Тэгэхээр энэ хоёрын балансыг барихын тулд та нэлээд хичээх хэрэгцээтэй болж байна. Үхрүүдийн маань хувьд одоо тодорхой хэмжээгээр адгах, нервтэх, стресстэх, бусдад үл ойлголцох, ялангуяа гэр бүлийнхэн болон ажлын байр дэвшгээ, албан тушаалтнтай харилцаа холбоо чинь бас таарамж муутай байх өндөр боломжтойг анхаарна. За нөгөө талаас болохоор одоо орон байр, гэр бүлээ өөрчлөх, солих, орон байраа солих, эсвэл нүүх суух, засаж янзлах хэрэгцээ шаардлагатайгаа бол энэ сар танд илүү сайн үр нөлөөллүүдийг үхрүүдэд бол өгч байна. За нөгөө талаас болохоор одоо бизнес дээр ямар нэгэн шин санаа төрөх боловч сэтгэл санаа хоёрдох яг ямар хуу байдлаар ажил төрлөө цааш нь үргэлжлүүлэх үү гэдэг дээр бол хоёрдох өндөр сонирхол юм уу, эсвэл өөр ямарваа нэг зүйлийг авч хийж хэрэгжүүлэх сонирхол танд төрөх өндөр боломжтой. Ямар ч таны хувьд удаан хугацааны зөвсөн байдалд орчихсон ажил төрлийг одоо өөрчлөх өндөр боломжийг танаас өөрөөс чинь шалтгаалж одоо эхэлж байгаа учраас гол нь одоо буруу алхам хийх юм уу, эсвэл адгаж нервтэх, стресстэх талуудаа бас анхааралтай байх хэрэгтэй. Нөгөө талаас бифис лого хөдөлгөх, эрүүл мэндэд анхаарах зэрэг талууд дээр бол одоо ангараг гарагийн эрчим хүч танд ирж байгаа учраас ямар нэгэн үйл хөдөлгөөн, биеийн хүчний эсвэл бифис логийн одоо дасгал сургуулалтыг энэ үеэр хийх юм бол амжилттай өөрийнхөө нерв стрессийг бол даван туулах боломжтой байна. За нөгөө талаас болохоор өөрчлөлт хувь зүуд нойр маш их идэвхтэй, зүуд нойрноос шалтгаалсан өөрчлөлтүүд маш их идэвхтэй. Дээрээс нь унтаж амрахад тав тухтай, дээрээс нь зүуд нойр чинь эргээд тань зүүн совинг ус өгж байгаа учраас энэ үеэр та зүудлж байгаа зүуд, амарч байгаа амралт, биеийн одоо
стресс, адуу нерв байдлуудаа бас тодорхой хэмжээгээр зохицуулах, дээрэс нь одоо үйл хөдөлгөөн болон амралтаа маш баланстай байлгах юм бол арслангийн ордны сар тэр чигээрээ таны хувьд эргээд маш олон өөрчлөлтийг үр дүнтэйгээр улс суурьтайгаар нь хийх боломжоор хангачна. За, энэ дараагийн орд бол ихрийн орд байна. За, ихрийн ордныхны маань хувьд энэ сарын турш буюу арслангийн ордны сард таны хувьд ямархуу өөрчлөлтүүд гарч ирвэ гэхэлээр таны хувьд маш олон өөрчлөлтүүдийг бодол санаа, сэтгэл санаа, дээрээс нь өөрийн чинь сэтгэл зүйн байдал бол илэрхийлж байна. Тэгээд таны хувьд болохоор одоо ямар нэгэн байдлаар одоо маш олон өөрчлөлтүүдийг өөрийнхөө бизнес хувираа одоо бизнес гэдэг бол бизнес дээрээ гаргаж ирэх, дээрээс нь ямар нэгэн зүйлүүдийг та салбарлуулан хийж бүтээж байгаа бол энэ сард 5 одоо хувийн налуутай арслангийн ордонд гарч байгаа шинэ сар гарах мандах үеэр эхлүүлвэл маш сайн. Хувираа ямар нэгэн ажил төрөл хийдэг хүмүүсийн маань хувьд шин санаа төрөх, дээрэс нь бизнесээ яаж өргөжүүлэх үү гэдэг дээр өөрчлөлтүүд санаанууд төрөх, нөгөө талаас бас унаа тэрхтэй хүмүүсийн маанууд унаа тэрхээ солих өндөр боломжтой. За, нөгөөдлөр шин зүйлүүдийг шинээр сурч мэдэх өндөр боломжтой. Ялангуяа энэхүү шин сурж байгаа зүйлүүд нь бизнес дээр чинь өөрийн чинь ажил төрөл дээр хурдцтай өөрийн чинь бүтээлч болоход нөлөөлж болох үз альфа шин зүйлүүдээ бас сурч мэдвэл маш сайн байна гэсэн. За, нөгөөдлөөс энэ үеэр таны хувьд бодол сэтгэхүй маш их идэвхтэй хэлж ярьж байгаа зүйлүүд чинь тодорхой хэмжээгээр бас нэг талын өөртөө хит их ихтэй байснаар бусдтай ойлголцох байдал дээр чинь саад бэрхшээл учрах өндөр боломжтой байна. За, нөгөө талаас болохоор одоо өөрийн чинь зорилго тэмүүлэл таныг маш идэвхтэй өөрчлөгдөж эсвэл итвэхтэй өөрчлөн чиглүүлж байгаа учраас найз нөхөд харилцаа холбоо олон нийтийн харилцаан дээр маш олон үр бүтээмжтэй өөрчлөлтүүдийг хийж болох боловч бусдаа буруу ойлголцох, ялангуяа сошиал медиа дээр хүмүүстэй маргах стресс тех өндөр боломжуудыг бас энэ үеэр одоо гарыг ихсүүдэн байршлалтанд өгч байна. Тэгээ нөгөө талаас таны хувьд буд гариг маань энэ үеэр арслангийн ордонд аялж гин өөрчлөн эзэн гариг одоо арслангийн ордонд аялж байгаа учраас өөрт чинь тодорхой хэмжээний өөртөө итгэх итгэл маш их өндөр хөгжсөн байна. Тийм учраас энэ итгэл зүтгэлээ алдалгүй өөрийнхөө сурч мэдээ гэж байгаа зүйлүүдийг сурч мэдэх. Аа, нөгөө талаас болохоор өөрчлөн хувьд эргээд энэ маань одоо карьер ажил мэргэжил дээр чинь ямархуу итгэвчтэй өөрчлөлтүүдийг авчирч байна гэдгийг анхаарна. За, нөгөө талаас болохоор энэ үеэр одоо санхүү мөнгөтэй холбоотой зарим нэг үрлэг зарлагууд маш их идэвхтэй харагдаж байна. За, сайн найз нөхдийн хүрээлэл өөрт чинь маш их идэвхтэй байгаа учраас олон найз нөхдөйг өөртөө татах, шинэ найз нөхдөдөө болох, дээрэс нь найз нөхдөдөө харилцаа холбоо чинь бас маш сайн үргэлжлэх өндөр боломжтой байна. За, санхүүгийн талдаа бол энэ сар бол маш сайн тодорхой хэмжээний үрлэг зарлал гарч байгаа боловч мөнгө санхүү дээрээ та илүү их олох, идэвхтэй үрэх гэсэн талууд чинь идэвхтэй болсон байна гэж харагдаж байна. Таны дараагийн орд бол мэлхийн орд байна. За, мэлхийн ордныхны маань хувьд сугар гариг таны ордонд аялж байна. Тийм учраас танд тодорхой хэмжээгээр өөрөө өөрийгөө анхаарах, өөрийгөө ойлгож хайрлах, дээрэс нь өөрийнхөө хувьд бас царай төрөх гадаад байдал зэрэг дээр анхаарах өндөр боломжуудыг өгж байна. Тийм учраас таны хувьд эмэгтэйчүүдийн маань хувьд мэлхийн ордны мандалттай эмэгтэйчүүд гадаа төрхөө анхаарч, царай төрхөө анхаарах, дээрэс нь бусдад харилцаа болов маш их таатай байгаа учраас хүмүүс та дур булаам харагдах. За, дээрэс нь бас одоо өөрөө өөртөө тодорхой хэмжээний мөнгө өрөх, өөрийнхөө царай төрхийг бас бүрдүүлэхэд өндөр боломжийг сугар гар маань өгч байна. За, нөгөө талаас болохоор өөрчлөн хувьд гол анхаарал энэ сард санхүү дээр чинь бол гарч ирж байна. Өөрийнхөө хэрэг хэмжээний мөнгө өрөх, олох талууд ямархуу байна вэ гэдгийг анзаарсан. За, дээрэс нь бас санхүү мөнгөндөө тодорхой хэмжээний тооцооллыг бий болгож чадсанаар таны хувьд харилцаа холбоон дээр үүсэт байгаа. Эсвэл бусдаас тодорхой хэмжээгээр дэмжлэг тусалцаа бага авч байгаа байдал төр чинь нөлөөлнө. Тийм учраас үрлэг зарлагаа тодорхойлох, бусд хүмүүсийн дэмжлэг тусалцааг харалгүй өөрийнхөө санхүүг тодорхой хэмжээнд зөв чиглүүлэх өндөр боломжтой. Хэрвээ та ямар нэгэн санхүүжилт, ямар нэгэн бусдаас ирэх мөнгөтэй холбоотой асуудлуудыг хайж байгаа бол энэ сарда жоохон асуудалтай байна. Нөгөө талаас болохоор бусдад ямар нэгэн гэрээ хилцээр хийж, бусдаас ямар нэгэн үр ширээ авах
өгөх боломжн дээр ч масаад бэрхшээл учрах өндөр боломжтой үнээсээ шалтгаалан хэрвээ одоо харилцаа холбоо хин нэгэнтэй муудах ялангуяа найз хүүхдийн харилцаа муудах бас өндөр боломжийг нүэр өгч юм. Тийм учраас гинтийн огцсон байдлаар зориг тэмүүлэл дээрээ огцсон одоо байдлаар шийдвэр гаргахгүй байхыг хичээх хэрэгтэй. Таны зүгээс энэ сард зориг тэмүүлэлч маш их идэвхтэй байгаа боловч гэмшиг тусалцаа, сэтгэл зүй, санхүү гэд олон талаас их саадтай байна гэдгийг анхааран өөрийнхөө тооцоог дахин шинчилж, дахин ямархуу байдлаар мөнгө төрийг олж үрэх боломжтой гэдгийг анхаарна. За нөгөө талаас болохоор таны хувьд энэ сард ажил мэргэжил карьер бол маш их сайн үр дүнтэй байна. Тэгэхээр ажил мэргэжил карьер дэшегээ ямар нэгэн хувь төрмийн байгууллага дэшегээ дараа одоо улан өрөгжин чиглүүлдэг албан тушаалтнтай харилцаа маш их идэвхтэй байснаар санхүүгийн өөрчлөлтөө бас танд эргээр татах боломжтой байгаа учраас Арслангийн ордны сард болж өгвөл мөнгө санхүүгээ болон өөрийнхөө харилцаа холбоог одоо ажил төрлөөрөө маш их чиглүүлж чадах юм бол мөнгө төрөх санхүүгийн асуудлуудаа шийдэх өндөр боломжтой байна гэж харж байна. Тэгэхээр энэ сарын турш шинэ сар Арслангийн ордонд гарснаар өөрчлөлт хувьд нөгөө талаас сэтгэл зүй талаас өөртөө итгэж сурах, өөрийгөө өнэлж сурах, за бусдаас шалтгааллахгүйгээр өөрийгөө одоо санхүү талаас сэтгэл зүй талаас авч даван гарах өндөр боломжийг энэ удаагийн шинэ сар өгж байгаа учраас өөртөө итгэх итгэлийг та энэ удаагийн шинэ сараар олж авах боломжтой байна. Таны дараагийн орд бол Арслангийн орд байна. За Арслангийн ордныхны маань хувьд таны хувьд маш чухал сар. Бүх арслангуудтай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Энэ шинэ саранд арслангууд маань маш олон зоригтой шийдлүүдийг бий болгох боломжтой. За өөрийгөө өөрчлөх, өөрийгөө бүтээх, өөрийнхөө одоо хийж бүтээ гэж бодож исэн олон асуудал шинэ санаануудыг эхлүүлэх. Арслангийн ордны 5% налуутай шинэ сар өөрөгч нь өөрийгөө нэгт таниа зогсохгүй бусдтай болж байгаа харилцааны асуудлуудаа хүртэл шийдгээд нөлөөлнө. Тийм учраас таны хувьд өөрийнхөө хүсэл зорилгыг нэгт тавих, өөрийгөө ойлгож ухаарах, харилцаа холбоонд ямар нэгэн шинжилт өөрчлөлт хийх гэж байгаа бол эргээд өөрөөсөө илүү шинжилт өөрчлөлт хийх, бусдыг хүлээхгүй байх, бусдтай холбоотой ямар нэгэн үл ойлголцол харилцааны асуудал үүсэж байгаа бол энэ үеэр та болж өгвөл одоо тодорхой хэмжээгээр илүү их карьер руугаа чиглүүлэх, ажил төрөл рүүгээ чиглүүлэх, дээрэс нь өөрчлөлт хувьд харилцаа холбоонд ер чинь удаашралтай боловч хин нэгэн хүн гарч ирснээр юм уу гарч ирсэн бол тухайн үедээ харилцааны асуудлууд чигдэртлээ бас цаг хугацаа шаардна гэдгийг анхаарах хэрэгцээтэй байна. За нөгөө талаас болохоор таны хувьд арслангуудын маань хувьд энэ шин сар маань эргээд өөрчлөлт чинь бүхэл одоо 12 сарын дараа эргээд нар маань Арслангийн ордонд ирээд шинэ сар гарч байгаа учраас удаан хугацаанд төлөвлөж исэн зүйлүүд дээр одоо амьсгаа аван эхлүүлэх өндөр боломжийг өгч байна. Тэгэхээр маш их эрч хүчтэй, маш их өөрчлөлтүүдээ хийх боломжтой сар маань өөрөө Арслангийн ордонд үүсэж байгаа учраас арслангууд маань энэ үеэр одоо өөрийнхөө дуу хоолой хүргэх бүхэл талуудтай итвэхтэй. Дээрээс нь маш их эрч хүчийг өөрийнхөө ажил төрөл болон харилцаа холбоо гэсэн зүйлүүд рүүгээ чиглүүлж байгаа учраас хин нэгэн шин хамтрагч биш хуучин хамтрагчтайгаа илүү их ажиллах, хуучин хамтрагчудаа илүү их одоо харилцаанда нэг тавих, дээрэс нь одоо ажил төрөл бизнесийн талдаа тодорхой хэмжээгээр үл ойлголцол үүсэж байгаа бол эргээд харилцаа холбооны асуудал явцтай шигдэрх өндөр боломжуудыг өгч байна. За сэтгэл санааны хувьд бусдаас шалтгаалсан ямар нэгэн сөрөг зүйлүүдийг өөртөө ойртуулахгүй байхыг хичээх хэрэгтэй. За таны хувьд бас тодорхой хэмжээгээр энэ үеэр урд нь болж исэн асуудлуудаа санах, хуучин асуудлууд өөрийг чинь яаж сэтгэл зүй болон эрүүл мэнд санхүүгийн байдлаар нөлөөлж исэн бэ гэдгийг анхааран бусдаас тодорхой хэмжээний зай харилцааны хувьд авах өндөр боломжийг бас энэ удаагийн шинэ сар өгч байна. Тийм учраас арслангуудын маань хувьд энэ удаа гарч байгаа шинэ сар маань эргээд өөрийгөө таньж мэдэж өөрийнхөө хүсэл зорилгоороос явах өндөр боломжтой. Бусдаас шалтгааллгүйгээр өөрийнхөө ажил мэргэжлийг чиглүүлэхээс гадна харилцаа холбоон дээр өөрөгч нь өөртөө чинь харилцааны асуудал үүсэж байгаа хүмүүсээс одоо тодорхой хэмжээгээр цаг хугацаагаар өөрөөсөө одоо холдож өөрийнхөө ажил руу илүү чиглүүлж карьер дээр чинь гинтийн цочмог өөрчлөлтүүд ялангуяа гинтийн одоо том алхамуд шаардж байгаа бол энэ үеэр одоо санаа зовлтгүй бусдаа санаа зовлтгүй хөдөлгөөнд орохыг бол шаардж байна. Тэгэ нөгөө талаас болохоор сугар гариг маань бас одоо эмхлийн ордонд ажиллаж байгаа. Тийм учраас өөрчлөлт хувьд үрлэг зарлагын хувьд хараагүй үрлэг зарлагууд бас их гарч ирэх өндөр боломжтой байна. Тийм учраас одоо
үрлэг зарлага анхаарах, дээрээс нь санхүүгийн олон асуудлуудаа анхаарах, за цаашаад ямархуу байдлаар одоо сургаар гэн маань хүртэл одоо гоо сайхныг харьцдаг учраас ямархуу царай төрөх, ямархуу бие авч явах байдлуудыг хүртэл та өөртөө төлөвлөж байгаа вэ гэдэг дээрээ анхаарлаа хандуулан одоо юу гэдэг арслангууд маань нилээн одоо загварлаг, хувцлах, бие ямархуу байдлаар авч явах вэ гэдэг дээрээ анхаарч байгаа хүмүүс байдаг учраас таны хувьд ямар нэгэн шин трендийг өөртөө олж одоо авах эсвэл гадаад үзмжийг хүртэл өөрчлөхөд энэ удаагийн шин сар бас олон өөрчлөлтүүдээр тань нөлөөлөх боломжтой байна. Таны дараагийн орд бол охины орд байна. За охины ордныхны маань хувьд за маш их ядарсан, эрч хүчээ алдсан байж болох үед юм алдах өндөр боломжтой. Гэхдээ нөгөө талаасаа таны хувьд маш олон зүн савинтай холбоотой мэдээлэлүүд таны хувьд бол ирж байна. Таны зүгээс эрч хүч сүлдэж байгаа боловч таны бүтээлч байдал дээрээс нь төсөөлөн бодох байдлууд ч маш их идэвхтэй байна. Тийм учраас таны хувьд энэ удаагийн шин сар өрөөсөө олж хардгуу олон зан аашиг харахаас гадна зарим нэгэн өөрийн чинь зүуд нойроор ямар нэгэн мэдээлэлүүд их идэвхтэй ирэхээс гадна нөгөө талаас болохоор одоо уран бүтээлч байдаг бол уран бүтээлтер чинь шин санаа төрөх өндөр боломжтой. За нөгөө талаас болохоор эрүүл мэндэд бас их анхаарах хэрэгцээ шаардлагатай байна. Өөрийнхөө хувьд эрүүл мэндэд анхаарах, сэтгэл санаагаа сонсох, зарим үед одоо хитэг ачаалльтай байгаа бол бус зүйлээс хол хөндөй байж өөрийнхөө зорилго тэмүүллийг төлөвлөх. Дээрээс нь удахгүй одоо охины орд руу нар шилжихэд төрсөн өдөр босны дараанаас юм уу одоо шин сар охины ордонд гарснаар бодож байгаа бодол санаан дээр том алхмууд хийх боломжтой. За одоогоор болохоор таны хувьд будгарыг маань бас арслангийн ордонд аялж гэн. Тийм учраас нөгөө талаас өөрчн эго үзэл их одоо асуудлууд болохоос гадна нөгөө талаас бас одоо таны хувьд будгарыг маань удалгүй өрөвчин ордон шилжилт хөдөлгөөнснөр харахгүй байгаа олон асуудлуудыг цэгцтэй харах өндөр боломжтой. За удахгүй гэдэг маань одооноос 12 хоног за 10 хоногийн дараанаас будгарыг маань охины ордонд бол шилжилт хөдөлгөөн хий чинь. Тэгэхээр 8 сарын эхний одоо 7 хоногоос ахуулан таны хувьд эрч хүчтэйгээр ажил төрөлтөө анхаарах ёстой олон зүйлүүдээр анхаарлаа илүү детальны харах боломжоор бас бүрдүүлж байна. За нөгөө талаас болохоор өрөвчин хувьд итгэл үнэмшил маш их идэвхтэй. Өрөвчин итгэл үнэмшил болон ажил төрөл төр чин тодорхой хэмжээний саад бэрхшээлүүд бол учирж гин тэр нь ямар очиртай байх гэхээр нэгт одоо итгэл үнэмшлээ дагаад та тодорхой хэмжээний зориг тэмүүлэлтэд байх боловч таны хувьд ажил төрлийн асуудал, цаг нартай амьдрах асуудал, эрүүл мэндийн асуудал хүртэл үүснэ. Тэгэхээр нэгт таны хувьд одоо энэ 2022 оны 7 сарын 28-наас за 8 сарын дунд үе хүртэл эрүүл мэндийн анхаарахаас гадна ямарваа нэг зүйл өвдөх, за ялангуяа нуруу өвдөх, эсвэл одоо нуруутай холбоотой, ястай холбоотой өвчлөлт хүртэл танд үүсэх өндөр боломжтой байна. Энэ тийм учраас саний хувьд одоо тодорхой хэмжээг амрах, эрүүл мэндэ үзүүлэх, эмнэлгээр явах, нөгөө талаас болохоор бас тодорхой хэмжээний бодож байгаа зүйлүүдээ ярих, хэлэх талуудаа хоошин тавих, ямарваа нэг зүйлүүд дээр онцгой шийдвэр гаргахгүй байх, хин нэгэн хүнд онцгой амлалт өгөхгүй байх, эсвэл хүмүүстэй харилцаж байхдаа болгоомжтой харьцбал буруу ойлголцол бас үүсэх өндөр боломжуудыг энэ удаа гарч байгаа шин сар болон будгарыг арслангийн ордонд ажиллаж байгаатай холбогдвол харагдчихна. Тэгээ нөгөө талаас болохоор таны хувьд бусдад холбоотой харилцааны асуудлууд 70 ван ухрах хөдөлгөөнснөр бол одоо итвэхтэй танд өөрчлөлтүүд өгч байна. За ялангуяа охины ордны мандалттай хүмүүсийн мань хувьд харилцаан дээр хүнийг танихгүй байх, эсвэл хитэ хүнийг одоо байгаас нь илүүгээр төсөөлөх юм уу, эсвэл байгаас нь илүү өөрөөр харах өндөр боломжуудыг 70 ван ухрахснараа илүү танд ойлгомжтой харуулах өндөр боломжтой. Ямар нэгэн байдлаар таны хувьд одоо энэ удаа энэ нар сарны байршлаас гадна гариг ирсэн байршлыг харах юм бол бусдтай холбоотой өөрчлөлтүүд, бусдаас ирэх дэмжлэг тусалцаа, бусдтай хуваалцах олон өөрчлөлтүүд, бодол санааны өөрчлөлтүүд, дээрэс нь одоо өөрийгөө маш их дотоод ертөнцийн чинь болж байгаа гэдгийг анхааран энэ удаа өөрт чи ирж байгаа шинэ бодол санаа, шинэ өөрчлөлтүүд, сэтгэл зүйн байдал эргээд өөрийг чинь тодорхой хэмжээнд амарч сонсож ямар нэгэн зүйлийг шийдэхгүйгээр одоо даунлоад хийж авах өндөр боломжийг энэ удаа гарч байгаа шин сар танд өгч байна. Таны дараагийн орд бол жинлүүрийн орд байна.
За жинлүүрийн ордныхны маань хувьд таны зүгээс зориг тэмүүлэл дээр том алхам хийвэл маш үр дүнтэй болно. Энэ удаагийн шинэ сар Арслангийн ордонд гарснаар таны зүгээс тодорхой хэмжээгээр хүсэл мөрөөдөл чи юу юм? Эсвэл юу хүсэж байгаа? Энэ хүсэл мөрөөдөл дээр алхам тавих боломжтой гэж харагдаж байна. Тэгэхээр таны хувьд холын зориг чинь ямархуу зүйл байгаа? Энэ зүйл дээр та нэг алхам урагшаагаа алхаж тавьбал маш сайн үр дүнүүдийг өгч байна. Жинлүүрүүдийн маань хувьд энэ удаа ажил мэргэжил маш их идэвхтэй, өргөжүүд маш их амбицтай болчихсон явж байна. Нөгөө талаасаа үнийгээ дагаад цалин хөлс, дээрээс үнийгээ дагаад ажил мэргэжил, үнийгээ дагаад хүсэл мөрөөдөлч маш их идэвхтэй болж эхэлнэ. За энэ сард ямар нэгэн найс нөхдтэйгөө ямар нэгэн зүйл одоо юу гэдэг төрсэн өдөр баяр ёслол төлөвлөх юм бол маш их идэвхтэй эрэг сайнаар нөлөөлн. За нөгөө талаас хүмүүнлэгийн ажил төрлөг хийвэл маш их амжилттай болно. Харилцаа холбоо, найс нөхөд, хүрээлэл маш их идэвхтэй байгаа учраас саний хувьд энэ Арслангийн ордны сар төрчихтэй олон одоо төлөвлөгөө, зориг, ирээдүйд ямархуу байр суурьтай хэн байх вэ? Дээрэс нь харилцаа холбоондо хэнийг оруулж ирэх вэ? Хэн өөрчлөх хувьд асуудалтай хүн, хэн өөрчлөх хувьд удаан хугацааны найс нөхөд хүртэл болон явах вэ гэдгийг маш идэвхтэйгээр олж харах боломжтой ийм гайхалтай шинэ сар гарч байгаа учраас жинлүүрүүдийн маань хувьд зоригтой зориг тэмүүлэхээ араас явахаас гадна тодорхой хэмжээгээр бас одоо өөрийнхөө зориг тэмүүлэгийг нэг тавих, ажил төрлөө одоо бас нэлээд дээгүүрд тавихаас гадна харилцаа холбоо ч маш их идэвхтэй байгаа учраас ганц бие биенийн үеэр бас хин нэгэн хүнтэй танилцах хүндэр боломжтой байна. Тэгээ нөгөө талаас болохоор харилцаа холбоо гэр бүлтэй хүмүүс маань харилцаан дээр олон эерэг өөрчлөлтүүдийг бас тавих хүндэр боломжтой байна. За харилцаа холбоо гэр бүлийн зүгээс дэмжлэг тусалцаа маш хүндэр байгаа учраас зоригтой та хүрэх, зоригтой та ямар нэгэн шин зүйлүүдийг тавихд бас их хүндэр өгөөчтэй боломжтой сайн сар байна гэж харагдаж байна. За нөгөө талаас одоо харилцаа холбоо гэр бүлийн харилцаанаас гадна үр хүүхдтэй холбоотой үр хүүхдүүдтэйгээ харилцах харилцаан дээр чинь бас үл ойлголцол, хүүхдүүдтэйгээ харилцаан дээр асуудлууд үүсэх хүндэр боломжтой байна. Тийм учраас таны зүгээс хүүхдүүд ажил мэргэжил, харилцаа холбоо, нийгэмшил гэсэн зүйлүүд хамгийн их анхаарал чинь төвд байх өндөр боломжтой. За нөгөө талаас үр хүүхдүүдтэйгээ ойлголцох, үр хүүхдийнхээ сэтгэл зүйг сонсох, үр хүүхдтэйгээ холбоотой асуудлуудыг сонсож ойлгож мэдж харилцаа асуудал дээр нь чиглүүлж өгөх өндөр боломжтой. Нөгөө талаас саний хувьд одоо ямар нэгэн ажил төрөл хийхэд чинь танаас маш их гацаа одоо гарах боломжтой, өөртөө ихтгэлгүй байдал бас гарах өндөр боломжтой байна. Тийм учраас өөрийнхөө бодол санаатай ажиллах, өөрийгөө юунаас болоод одоо гацаанд ороод байна вэ гэдгийг ойлгох, өөрийгөө чөлөөтэйгээр илэрхийлэх, бүтээлчээр илэрхийлэх, дуулж, бүжиглэх, хоббигоо сэргээх гэсэн олон талууд төр чинь ямар учраас танд гацаа үүсэж байгаа вэ гэдэг дээр ажиллах бас өндөр боломжтой ба гинтийн танд одоо олон өөрчлөлтүүд ирэх бодол санааны одоо шинэлэг өөрчлөлтүүд бас энэ сард ирэх өндөр боломжтой. Ялангуяа 8 сарын эхний одоо 10 өнөخت бол таны хувьд бодол санаанд чинь тээг болоод байгаа, өөрт чинь тээг болоод байгаа айдас, стресс юу вэ? Энэ болгон дээрээ та боломжуудыг нээж харах өндөр боломжтой гэж харагдаж байна. Тийм учраас таны хувьд энэ сар тэр чигээрээ өөртөө ажиллах, өөрийнхөө одоо өрөөсөө ичгүү байх, өөрийгөө илүү илэрхийлж сурах, нөгөө талаас хүсэл мөрөөдөл зориг тэмүүлэл дээрээ үнэнсэ шалтгаалсан зоригтой алхмуудыг хийх, гэр бүлийн харилцаанаас ялангуяа үр хүүхдтэй бол үр хүүхдийнхээ харилцаан дээр анхаарах, дээрээс нь бас өөрчлөн хувьд иргэний харилцаанаас болон бусдаас ирэх дэмжлэг тусалцаа маш хүндэр байгаа учраас одоо олон стресс асуудлуудыг та энэ сарда идэвхтэйгээр эргээр даван туулах өндөр боломжийг танд өгч гэнэ. За энэ дараагийн орд бол хилэнцгийн орд байна. За хилэнцгийн ордны мандалт, хилэнцгийн ордны нар сар. За ялангуяа мандж байгаа ордороо сонсох хэрэгцээтэй. Тэр хилэнцгийн ордны мандалттай хүмүүсийн маань хувьд гинтийн харилцаа холбоонд төр чинь шинжилт өөрчлөлтүүд бол харагдаж байна. Таны зүгээс одоо хин нэгэн хүнтэй харилцаан дээр асуудалтай байгаа бол энэ асуудлаа нэгэнт нэг тийш нь таслан цогсоох. Нөгөө талаас гинтийн одоо урд нь харж байгааг хүлээж байгаа хүн бас харилцаан дээр чинь гарч ирэх. Ялангуяа одоо энэ нь бизнес хамтрал дээр гарч ирж болно. Нөгөө талаас ирэмийн харилцаан дээр чинь бас гарч ирэх өндөр боломжтой харагдаж байна. За өөрчлөн хувьд сэтгэл санааны хувьд дотоод гэр бүлийн амьдрал бас тодорхой хэмжээгээр анхаарал шаардагдаж байна. Таны хувьд эцэг эхтэйгээ харилцааны асуудал үүсэхээс гадна за нөгөө талаас одоо гэр бүлийн харилцаан дээр бас дотоод орон байрны асуудал хүртэл танд тодорхой хэмжээний одоо асуудалтай олон талууд бол нэмэгдэн харагдан тийм учраас таны хувьд энэ үеэр
одоо орон байртай холбоотой асуудал чинь нэлээд ачаалалтай, бусдаа шалтгаалсан харилцааны асуудлуудыг хүртэл татчих байгаа учраас ямар ч талаараа байсан таны хувьд орон байрны асуудал, одоо зарим нэг хүмүүс нь орон байрны асуудалтай байгаа бол, өршөртэй байгаа бол энэ нь эргээд харилцаа холбоонд ирчих итэхтэй өөрчлөлтүүдийг авчин. За нөгөө талаас болохоор зарим маань энэ үеэр нүүх сүүх хондор боломжиг бас бүрдүүлж байна. За хилэнцүүдийн маань хувьд энэ үеэр одоо ажил мэргэжил болон гэр бүлийн амьдрал маш их чухал нөлөөлөлтүүдийг үзүүлж байна. Ялангуяа гэр бүлийн дотоод уур амьсгал хүүтэн хүндээ байх юм уу, харилцаан дээр чинь тогтворгүй асуудлууд үүсэж байгаа боловч карьер ажил мэргэжил чинь таныг ажилдаа анхаарлаа илүү шаардах анхаарахыг бол одоо шаардсан юм сар байх болно. Нөгөө талаас одоо таны хувьд ажил мэргэжил дээр бас шинэ өөрчлөлтүүдийг хий гэж бодож байгаа бол, буюу шинэ ажил эхлүүлэх гэж байгаа бол, дээрэс нь альбан тушаалтнтай харилцаагаа үүсгэх гэж байгаа бол энэ шинэ сараар, буюу 7 сарын 28-нд гарч байгаа шинэ саранд та тодорхой хэмжээний алхам өөрчлөлтүүдийг хийх боломжтой. За ажил дээр чинь ямар хуу одоо саад бэрхшээл үзүүлж байна. Дээрэс нь гэр бүлийн амьдралд чинь энэхүү байдал нь яаж нөлөөлж ийнвэ гэдгийг хүртэл та анхаарах өндөр боломжтой байна. Тийм учраас энэ шинэ саранд та ажил, гэр бүл, ирэмийн харилцаа гэсэн зүйлүүд маш их идэвхтэй. За нөгөө талаас таны хувьд бас эрүүл мэнд талаасаа маш олон эерэг өөрчлөлтүүд бол танд өгч байна. Тэгэхээр сэтгэл санааны байдал, эрүүл мэндийн байдал дээрээ эерэг боломжуудыг та энэ сарда бол татчихин. Тийм учраас өвдчихсэн, удаан өвдчихсэн өвчин зовлон чинь танаас холдох, өөрчлөгдөх. За нөгөө талаас болохоор ажил төрөл дээр чинь олон боломжууд нэмэгдэх боловч маш их завгүй байх. Үүнийг гадаад гэр бүл иргэмийн харилцаа бас үүний чинь дараа хаягдах өндөр боломжтой байхаас гадна, за бусдтай ямар нэгэн одоо тогтургүй гинтийн санаандгүй байдлаар харилцаагаа таслахаас бас зайлсхийх хэрэгтэй болж өвөрмөц шийдлүүдийг та бодон олж харилцаа холбоон дээрээ үргэлжлүүлэн урт удаан хугацааны харилцаагаа авч үлдэхтэй анхаарал болгоомжтой байхыг бол анхааруулж байна. За нөгөө талаас болохоор таны хувьд бусдтай хамтарч бас ажилласнаар гинтийн сонирхолтой өөрчлөлтүүд амьдралд чинь бас гарч ирнэ. Тийм учраас бусдтай ажиллах, шинэ гэрэлцэр хийхэд одоо хуучин хийжсэн хүмүүсээс гинт өөрчлөгдөх, эсвэл шинэ хүмүүс гарч ирэх, эсвэл гинтийн гэрэлцэр чинь гинтийн байдлаар өөрчлөгдөх хүртэл өндөр боломжийг энэ удаагийн одоо гариг ирхсэн огцон өөрчлөлтүүд бол танд өндөр боломжтой. За нөгөө талаас болохоор өөрчлөн хувьд энэ олон асуудлуудаас өөрчлөн ихтгэл үнэмшил өөрчлөн авч гарах өндөр боломжтой байхаас гадна ихтгэл үнэмшил маань өөртөө итгэх итгэл. Дээрээс нь нөгөө талаасаа өөрчлөн итгэдэг юу гэдгийг энэ болгон чинь бас өөрчлөн бас итгэвчтэйгээр авч гарах өндөр боломжтой байна. Гадагшаага чиглэсэн ажил төрөл хийх юм бол тодорхой хэмжээний санхүүжилт юм уу, санхүүг олох боломж нь бол нээлттэй. За нөгөө талаас болохоор өөрчлөн хувьд хайр сэтгэлийг, харилцаа холбоог илүү итэвхтэй, хөгжилтэй, зоригтой байдлаар бас хүлээн авах өндөр боломжтой байгаа учраас гадагшаага чиглэсэн ажил төрөл, гадагшаага чиглэсэн харилцаа холбоо, гадагшаага чиглэсэн өөрчлөлтүүд, эсвэл гаднаас хин нэгэн хүн ирэх гэх мэтэн олон янзын өөрчлөлтүүд таны хувьд харилцаан дээр огцон байдлаар ирэх өндөр боломжийг бас энэ удаагийн гариг ирсэн байршил танд өгч байна. За нөгөө талаас таны дараагийн орд бол Номын орд байна. За Номын ордныхны маань хувьд энэ Арслангийн ордны сар, шин сар өөрчлөн одоо хувьд маш их итэвхтэй өөрчлөлтүүд өгөн. За Номын орд маань өөрөө маш их итэвхтэй, хөгжилтэй, амьдралыг бас их урам зоригтойгоор хардаг, зарим үед одоо сохроор асуудал шийдлүүдээ гаргадаг юм одоо орд байдаг. Тийм учраас энэ үед тань энэ үеэр таны хувьд заа турших боловч үнийгээ дагаад амжилтууд энэ шинэ саранд ирэх өндөр боломж өгч байна. Тийм учраас Номын ордныхны маань хувьд маш их дур хүсэл, бүтээлч байдал. За нөгөө талаасаа бас одоо азаа туршаад үзье гэсэн олон ийм сонирхлууд тань төрн энэ шинэ сараар та Номын ордныхны маань хувьд тодорхой хэмжээний шин зүйлүүдийг эхлүүлэх нь ялангуяа тодорхой хэмжээний азаа туршсан гадагшаагаа чиглэсэн ажил төрөл, бизнес, трейд, эсвэл одоо юу гэдэг нь шин зүйл бараа бүтээгдэхүүн оруулж ирэх. Эсвэл таны хувьд нөгөө талаас азаа туршсан үйлдлүүд нэг бол бизнес болох, тодорхой хэмжээний зүйлүүдийг зааж чиглүүлэх, сурах, сургууль соёлд орё гэж байгаа энэ үеэр азтайгаар та сонгогдох. За дээрэс нь хэрвээ та одоо багшилдаг Номын ордны маань одоо мандалттай хүмүүс байгаа бол таны хувьд боломж бас эргээр нээгдэх, ямар нэгэн байдлаар багшлах боломж, чиглүүлэх боломж, шин одоо бас ажлуудыг ялангуяа зааш чиглүүлэх байдал дээрээ бас авах өндөр боломжтой.
За нөгөө талаас бол зөрөгтэй одоо азаа туршиснаара бас өөрийн чинь хувьд энэ үеэр өөрт чинь саадлаад байгаа эрүүл мэндийн асуудал, ажил төрлийн асуудлыг бас даван туулах өндөр боломжтой байгаас гадна өөрийн чинь хувьд дайсгэж байгаа, эргэн тойрон чинь дайсан болж байгаа, өөрт чинь саад болж байгаа хүмүүстэй та одоо юу гэдэг нь ажиллаж, юу тэднийг даван туулах, тэднийг ялан дийлэх өндөр боломж бас энэ удаагийн ангар гарагийн байршлуулалт танд өгч байна. Нөгөө талаас болохоор өөрийн чинь хувьд хэд их өөрийгөө шүүмжлэх, хэд их бодол санаанда байх, эсвэл юу гэдэг нь тодорхой хэмжээгээр одоо бодол санааны хувьд хэд их өөртөө хатуу хандах, маш их айц бас өөрт чинь үүсчих болно. Ялангуяа хувираа бизнес эрхэлдэг хүмүүсийн маань хувьд энэ хоёр азаа турших боломж гарч ирэх боловч бодол санаанда та маш их айцтай, эсвэл ямар нэгэн саад бэрхшээл хэд их бодож байна гэж харагдчихна. За нөгөө талаас болохоор өөрт чинь хувьд энэ үеэр одоо унаа тэрэг, эвдрэх, машин тэрэгэ болгоомжтой бас авж явахыг бол шаардж байна. Тийм учраас гинтийн ямар нэгэн унаа тэрэгтэй холбоотой асуудлууд үүсэхгүй. Нөгөө талаас болохоор таны хувь энэ үеэр одоо ямар нэг асуудал үүслэх гэхэд цагдаа сэргийлэхтэй холбоотой хүртэл асуудлуудыг бол анхааран авч үзэх хэрэгцээ шаардлагатай байна. За ихэнх хугацааны туршвал энэ арслангийн ордны сар, энэ шин сар бол таны хувьд маш олон боломжуудыг нээж өгнө, маш их олон зоригтой алхмуудыг хийж нөлөөлнө. Тийм учраас таны хувьд зоригтой алхам хийж чадсанаар өөрийн чинь саад бэрхшээл болоод байгаа дайсан ажлын асуудал, эрүүл мэндийн асуудал зэрэг дээрээ та даван туулах боломжтой. Нөгөө талаас та дайт барих юм уу, эсвэл таргалах гэж байгаа бол энэ нь таргалж одоо эрүүл хоол хүнсэндээ анхаарах, эсвэл та турах гэж байгаа бол энэ нь бас турах, ямар нэгэн давс сахар хасах ч гэдэм юм уу. Энэ боломжууд бол ирч хүч тэр чигээрээ танд ирж байгаа учраас гинтийн шийдлүүд, гинтийн эрүүл мэнд дээрээ тавьж байгаа эрэг одоо алхмууд чинь ирээдүйд маш их үр дүнтэй өөрчлөлтүүдийг танд татах өндөр боломжтой байна. За нөгөө талаас хосууд ялангуяа нумын ордны мандалттай, нумын ордныхны мандалт хардлан сэрдэлтээс бас зайлсхийх хэрэгцээтэй. Нэг нэгэ хардах, сэрдэх гэсэн талууд бол маш их идэвхтэй байна гэж харагдчихна. Тэгвэл дараагийн орд бол матрийн орд байна. За матрийн ордныхны мань хувьд таны зүгээс санхүү дээр чинь ямарваа нэг асуудлууд үргэлжлүүлэн бол үүсэх, эсвэл мөнгөний асуудал, ямар нэгэн ажил төрөл дээр чинь хийж бүтэж байгаа зүйлүүд дээр чинь бол үүсэх өндөр боломжтой байна. Таны зүгээс санхүү мөнгөтэй холбоотой асуудал дээрээ үргэлжлүүлэн хянамгаа байх, юунд та санхүүгээ зарцуулах, юунд та мөнгөө зарцуулах, юунд та өөрийгөө одоо чадан чадахгүй вэ гэдэг дээр хүртэл анхаарлаа хандуулах хэрэгцээ шаардлагатай. Матрийн ордны хувьд, матрийн ордны мандалттай хүмүүсийн хувьд ялангуяа одоо санхүүгээс гадна өөрчлөн ямар нэгэн бүтээлч байдлууд, өөрчлөн тодорхой хэмжээгээр бас айц давтуулах, эсвэл тодорхой хэмжээгээр өөрчлөн хувьд өрх хүүхдтэй холбоотой санхүүгийн асуудлууд үүсэх. За нөгөө талаас болохоор өөрчлөн хувьд бодол санааны хувьд та маш олон санхүүгээс яаж гарах уу, асуудлаас яаж гарах уу гэсэн боломжуудыг олж харах боломжтой сар байгаа учраас өөртөөгөө ажиллах, дээрэс нь өөртөө итгэлгүй байгаа бол өөрийнхөө итгэлтэй байдлуудыг олж харах, өөрөөртөө итгэснээр санхүүгийн байдал дээр ямар өөрчлөлтүүдийг татаж болох вэ гэдэг дээр сэтгэл зүй талаас ажиллах. За нөгөө талаас болохоор өөрчлөлт хувьд урд нь харж байгаагүй, ойлгож байгаагүй олон мэдээлэлүүд танд гинтийн байдлаар ирэх өндөр боломжтой байгаа учраас энэ үеэр таны хувьд бодол санаагаа нуусан, сэтгэл санаанда болж байгаа асуудлуудаа нэлээ нуусан, дээрэс нь тодорхой хэмжээнд судалгаа шинжилгээ хийсэн байдлаар та өөрийнхөө санхүү дээрээ бас шинэлэг өөрчлөлтүүдийг татчихна. За нөгөө талаас болохоор таны хувьд одоо өөрчлөсөн бодол санаа, эрүүл мэндийн сэтгэл зүйн байдал дээр чинь өөртөөгөө ажиллахаас гадна юунаас айдас, юунаас одоо өөртөө ихтгэлгүй байдал, юунаас болоод таны хувьд одоо альва зүйлэг олж хараагүй вэ гэдэг дээр бас олон мэдээлэлүүд ирж байгаа учраас арслангийн ордны сард болж өгвөл та өөрийнхөө бодол санааг илүү их эрг итвэхтэй болгохоос гадна матруудын маань хувьд ямар нэгэн бусдтай нууцаар ярьсан яриа хэлцээр, бусдтай нууцаар ярьсан яриа хэлцээх араас та санаа зовних, эсвэл хит их айдас давтах, өөртөө ихтгэлгүй болох гэдэг талуудаа хүртэл анхааран харах, өөрөөсөө олж харах өндөр боломжтой байхаас гадна энэ үеэр бас янз бүрийн ховж ив сонсох, эсвэл сэтгэл санааг чинь тогтргүй болох ямар нэгэн зүйлүүд гарч ирсэн ирэх өндөр боломжтой. Нөгөө талаас бас өөрийн чинь хувьд үүнийгээ дагаад өөрийгөө ойлгож ухаарах талууд чинь илүү их нэмэгдэх боломжтой. Нөгөө талаас энэ сар бол гайхалтай судалгаа шинжилгээний сар байна. Тийм учраас матруудын маань хувьд ялангуяа санхүү дээр өөрчлөлт хийх гэж байгаа, ажил төрлөө өөрчлөх гэж байгаа, ямар нэгэн хийж бүтээж байгаа зүйлээ өөрчлөх гэж байгаа, эсвэл санхүүгээ илүү их одоо
анхааралтай өөрчлөлтийг одоо хийх гэж байгаа бол таны хувьд энэ арслангийн ордны сард маш олон олон өөрчлөлтүүдийг ухаж ойлгох, судалгаа хийх, урд нь хараагүй байсан олон бизнес санаанууд, харилцааны асуудлууд хүртэл танд ойлгомжтой болж эхэлнэ гэж харагдчихэ. За нөгөө талаас болохоор санхүүгийн байдал чинь бас таныг маш их ажиллахыг шаардж байгаа учраас маш их хөдөлмөрлөх, дээрэс нь хөдөлмөрөхөөс гадна өрөвч хувьд харилцаа холбоо эргээд итэвхтэй байгаа учраас хүмүүстэй харилцаа холбооны хувьд таатай, хүмүүс тантай бас таатай харилцаа бүрдүүлж нь гол нь таны зүгээс өөрөө өөртөө итгэх итгэл, өөрийгөө ойлгож ухаарах, дээрэс нь ямар нэгэн хуучин анхаараагүй байсан олон мэдээлэлүүд танд нээлттэй харагдаж эхлэх учраас бусдын нууцыг олж харах, бусдын ямар нэгэн ховч хэрэг бол хүртэл олж сонсох өндөр боломжийг бас энэ сард өгч байна. Тийм учраас сэтгэл санаагаа тайван байлгах, эргээд юунаас шалтгаалan энэ асуудлууд үүсэж байгаа гэдгийг олж харах өндөр боломжийг өгч байна. За, нэг дараагийн орд бол бомбын орд байна. За, бомбын ордныхны мань хувьд энэ сард бас санхүү дээр их болгоомжтой хандах хэрэгтэй. Ерөнхийдөө бол энэ сарыг дуусан 2023 он хүртэл санхүү дээр маш болгоомжтой алах юм хийхийг бол шаардж байна. Одооноос мөнгийг хэдих үрэхгүй байх. Болж өгвөл одоо санхүү дээр анхаарал хандуулан үрлэг зардалгаа анхаарч болж өгвөл хэрэгцээгүй зүйлүүдэд мөнгө шаар одоо үрэхгүй байвал их зүгээрээ гэж харагдчихна. Ерхий байдлаараа бол таны хувьд удахгүй санчир гарэг ирэх 2023 оны 3 сараас нэг мөсөн таны ордноос явах учраас энэ үедээ одоо хит их үрлэг зарлаг гаргаснаар эргээд таны одоо зарсан мөнгө төрөчин хүссэн шиг ч олдох нь үгүй гэдэг дээр анхааралтай байхыг хичээнэ үү. За, нөгөө талаас болохоор өрчин хувьд одоо яг хөө бизнес санаа бол маш их идэвхтэй байна. Ямар нэгэн бизнес хийх ажил төрлийнхөнтэйгээ тодорхой хэмжээгээр харилцаах маш их идэвхтэй. Үүнийгээ шалтгаалan хүмүүстэй харилцах харилцаа маш их идэвхтэй. Шинэ бизнес гэрээлцэр гарч хүндр боломжтой боловч үүнийгээ дагаад таны үрлэг зарлах хэрэг байх нь гэдэг дээр анхааралтай байх хэрэгцээтэй байна гэж харагдчихэ. За, энэ удаагийн шин сар арслангийн ордон 5% алуутай гарч байгаа. Тийм учраас энэ шин саранд таны хувьд харилцаа холбоон дээр ямархуу өөрчлөлтүүдийг бусдад хийх вэ гэдэг дээр анхаарал хандуулна уу. За, харилцаа холбоон дээр чинь одоо хинтээ харьцаж, хинтээ ажиллаж, хинтээ амьдрах вэ гэдэг юм олон сонголтуудыг хийх боломж ганц бийдүүд гарч ирж байна. За, нөгөө талаас болохоор одоо гэр бүлтэй хүмүүсийн маань хувьд гэр бүлийн чинь хүний ажил төрөл одоо амжилт боломжууд их нээгдэж байна. Энэ сарын турш харилцаа холбоонд маш их идэвхтэй байх хэрэгтэй. Бодол санаанд чинь болж байгаа алан олон асуудлуудаа ярилцаж, хилцэж, ойлголцох хэрэгцээтэй. За, нөгөө талаас орон байрны хувьд гэвэл гинтийн өөрчлөлтүүд гэр бүлийн хүрээнд гарч болох боломжтой. Тийм учраас орон байрны доторх үйл явдал, орон байр, газар, үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой олон өөрчлөлтүүд бас танд энэ удаа 8 сар эхний 10 хоногт бол үүсэх өндөр боломжтой байна. Тийм учраас таны зүгээс орон байр, гэр орондоо гинтийн өөрчлөлтүүд огцом хийх, эсвэл гинтэл бэртэл гэрте авахгүй байх. За, нөгөө талаас өөрчлөлтийн хувьд орон байр, газар нутгтай холбоотой гинтийн өөрчлөлтүүд гэдэг нь үйл хөдлөх хөрөнгө, байр орон сууц, засвар гэсэн олон өөрчлөлтүүд бас гарч ирэх өндөр боломжтой. За, орон байрны асуудлаас болж бусдад хийсэн гэрээ хэлцэр зөрчигдөх, эсвэл одоо юу гэдгийг таны зүгээс гэр бүлийн харилцаан дээр олон докторгүй асуудлуудыг татах, харилцаан дээр үл ойлголцол үүсэх, бусдтай муудалцах, бусд хүмүүсийг хийдэг шүүмжлэх талууд ч бас маш их идэвхтэй байгаа учраас бомбын ордныхны маань хувьд болон бомбын ордны мандалттай хүмүүсийн хувьд харилцаан дээр анхаарах хэрэгцээ шаардлагатай. Бусдад хүсээгүй одоо өгнүүдийг хэлэхээс зайлсхий. Таны зүгээс та бол одоо маш их шүүмжилсэн байдалтай ихэнх зүйлүүдэд хандж байгаа байдал чинь эргээд дотоод сэтгэл зүйн амар амгалан чинь албуулахаас гадна харилцаа холбоонд ч асуудал үүсэхэд нөлөөлнө гэж хэлдэг чинь. За, нөгөө талаас саний хувьд гэх юм бол одоо ажил төрөл дээрээ цаг хугацаанд мөнгийг тодорхой хэмжээгээр түрүүнд дурцсан тооцоотой өрхөхөөс гадна маш их хөдөлмөрлөж санхүүгийн байдал чинь сарда тогтно гэж хэлдэг чинь. За, нөгөө талаас болохоор өөрчлөлт хувьд шин одоо харилцаа холбоо хүсэж байгаа бол бусдад харилцах харилцаа холбоо хүсэж байгаа бол таны зүгээс одоо энэ шин саранд бас хин нэгэн шин хүнтэй танилцах, шин партнершип олох өндөр бас боломжтой байна. За, нөгөө талаас болохоор өөрчлөлт хувьд энэ сарын гол одоо анхаарал гэвэл өөрчлөлт хувьд харилцаа холбооноос гадна ажил төрөл санхүүгийн байдал дээр шин бизнес санаа хэрэгжүүлвэл санхүү дээр маш зөв тооцооллыг хийж үргэлжлүүлэн одоо бизнесээ хөгжүүлэх юм бол эргээд үр дүн нь бол харагдана. Нөгөө талаас бас одоо таний хувьд бусдаас эрэх дэмжлэг туслалцаа,
одоо их өндөр байгаа учраас шинэ гэрээ хэлцэр шинэ хүмүүстэй хамтарч ажиллах боломжууд бас энэ шинэ сард гарч ирэх өндөр боломж байна. За энэ дараагийн орд бол загасны орд. За загасны ордныхны маань хувьд 2022 оны 7 сарын 28-нд гарч байгаа шинэ сар арслангийн орд нь гарснаар өөрчлөн хувьд ялангуяа загасны ордны мандалтай хүмүүс эрүүл мэнд ажил төрөл дээр анхаарал болгоомжтой байх шаардлагатай байна. За тэгэхээр ялангуяа загасны ордны мандалт болон загасны ордны сартай хүмүүс энэ үеэр эрүүл мэндэ анхаарах хэрэгцээтэй. Ямарваа нэг зүйл чинь өвдөж байгаа бол энэ үеэр та эмнэлэг хаан үед эрүүл мэндийн бүхэл газрууд дээр очих хэрэгтэй. Нөгөө талаас саний гадаад үзэмж царай төрөгч нь эрүүл мэнд чинь цаашдаа ямархуу одоо режим, ямархуу байдлаар явах вэ гэдгийг энэ сард бол их эргээр шийдэх өндөр боломжтой. Шинэ одоо хоол хүнс, шинэ дайт, шинэ амьдралын одоо режимд та өөрийгөө оруулах өндөр боломжтой байгаа учраас хідэн цагт унтаж, хідэн цагт сэрж ийн үү. Эсвэл ажил төрөл дээрээ та хэрэг хугацаа шаардаж хэрэг одоо ажил хийж ийн үү. Зарим үед одоо энэ сард бол одоо ялангуяа загасны ордны мандалттай хүмүүс маш их ажиллах өндөр боломжтой байгаа учраас үүнийгээ дагаад маш их ядрах, стресстэх бас их боломжтой гэдгийг анхаарна. Тийм учраас хит их ачаал ажилтаа байснаар эрүүл мэндийн асуудлууд чинь иргэн сэтрэх. Эсвэл хуучин ямар нэг өвдчихсэн өвчлөл чинь иргэн сэтрэх өндөр боломжтойг анхааран ажил амьдрал цаг хугацаа эрүүл мэндэд маш их баланстай байх хэрэгцээгээрээ. За нөгөө талаас гэр бүл эцэг их ээж автайгаа харилцаан дээр анхаарах. За нөгөө талаас өрөвч хувь санхүү мөнгөний асуудлууд итэвхтэй эрэг байгаа боловч эргээд эрүүл мэнд амьдралыг чинь одоо тогтолцоо хэр байна уу гэдгийг анхаар. За нөгөө талаас болохоор таны хувьд ойрын ажилд гарах хэрэгцээ шаардлага үүсгэсээс гадна ажил төрөл цаг хугацаа үнэтэй чинь зохицолдохгүй байх өндөр боломжтой. За ойрын ажилд гарах шаардлага бусдтай холбоотойгоор хин нэгэн үнэтэй ойрын ажилд гарах боломж бас их өндөр байна. За нөгөө талаас болохоор өөрчлөн хувьд энэ сард хуучин хийж дуусгаагүйсэн ажлууд бас хийж дуусгах өндөр боломжтой. Тийм учраас альва асуудал төр деталлуудаа их анхаарах хэрэгтэй. Дээрээс нь хамт ажиллаж байгаа хүмүүстэйгээ харилцаан дээр анхаарах хэрэгцээ шаардлагатай байгаа учраас бусдаа муудахгүй байх, хамт ажиллаж байгаа хүмүүстэйгээ харилцааны асуудлууд үүсэхгүй байхыг анхаарна уу. За нөгөө талаас болохоор өөрчлөн хувьд одоо гинтийн аялал ажил төрөлтэй холбогдсон бас гарч ирэх өндөр боломжтойг анхаарна уу гэж харагдаж байна. За таны хувьд мэдээж маш сайн амарч авах хэрэгтэй, маш их ядрахгүй байх хэрэгцээгээрээ 2022 оны 8 сарын одоо арслангийн сар таны өвтөр чигээрээ ажил төрөл эрүүл мэнд дээрэс нь гинтийн аяллууд болох гэж байна.